Хамгаас хайртай багш, хамгаас хайртай дүү, хамгаас хайртай найз Дэлгэрмадаа Ази тивийн аварга шалгаруулах тэмцээнд амжилттай оролцож алт мөнгө хос медалаар энгэрээ чимж, хийсэн, бүтээсэн, хийдэг, чаддаг бүхнээ бахдуулан гайхшруулж, олон дундаас онцгойрон цолж, элэг нэхнийхээ цөсийг хөөргөн огшоож, эх орныхоо туг далбааг дэлхийн тайзанд мандуулсан эгэлгүй сайхан чамаараа бид бахархахгүй байхын аргагүй билээ. Хязгааргүй хайртай шүү. Эрүүл энх байж урт удаан наслаарай гээд Starlight Makeup студийн хайртай шавь нараас нь дараах мэндчилгээг хүргэж байна. Үзэсгэлэнт минь, чи зөөлөн салхи шиг биднийгээ тойрон аргаддаг нарны дулаан туяа шиг нам гүмхэн сэтгэл минь тусдаг. Гунигтай өдрүүд ирэхэд гэрэл асаахлаа шиг ганцаардаж суух мөчид гартаа барих түшиг шиг байдаг. Хүн бүхэнд олддоггүй ховорхон нандин нөхөрлөл, хугацаа өнгөрөх тусам хүчтэй болох бидний холбоо. Инээхэд чинь аз жаргал эргэн тойрон дэлгэрч итгэл алдрах мөчид ирээдүйг минь зоригжуулдаг. Хичнээн олон хүнтэй уулзсан ч хэзээ ч мартагдахгүй нэг хүн би. Хэн бүхэнд харамгүй хандах хосгүй чанар чамд минь бий. Өдөр хоногуд урссаар өөр өөр замаар алхсан ч өнгөрсөн дурсамжууд дунд өн мөнхөлдөх нэр бол бид Starlight. Нөхөрлөл гэдэг үнэт зүйл, номын үг биш амьдралын бэлэг. Бидэнд заяасан тэр бэлэг нь бүхнээс эрхэм чи минь юм шүү. Багшдаа ингээд тэмцээнд нь амжилттай оролцоод ирсэнд нь баяр хүргэе. Үнэхээр мундаг зүтгэлтэй хичээнгүй хүн болохоор ингээд бүх юм ингээд аймар гоё гэрэлтэй, гэгээтэй, амжилт бүтээлээр дүүрэн байгаа гэж боддог шүү. Тэгэхээр хайртай шүү. Сайн байна уу? За, багшдаа тэмцээнд нь амжилттай оролцоод ирсэнд халуун баяр хүргье. За, тэгээд багш маань үргэлж бид эдийг ойлгодог, бид эдийн талд байдаг. Тэгээ ийм гоё гэр бүлийг нэгтгэж одоо бид эдийг уулзуулсанд баярлалаа. Багшдаа хайртай шүү. За, бичлэг үзэх үдшийн минь багшээ ингээд хайртай багшдаа дэлхийн хэмжээний маш том тэмцээнд маш том амжилтыг гаргасанд халуун баярыг хүргэе. Тэгээд хайртай багшийнхаа ард талд бол Starlight Makeup-ийн охидууд үргэлж хамт байх болно. Ингээд цаашдынхаа тэмцээнд нь амжилт хүсье. Хайртай шүү. За, сайн уу. За, багшдаа том тэмцээнд ороод амжилт гаргаад ирсэнд халуун баяр хүргэе. Өөр өөртөө ярих ч ямар юм сандраад тийм байна. За, ямар ч юм гоё энергитэй, гоё хамт олон бүрдүүлж чаддаг тийм гоё. Ер нь бол их сайхан бүсгүй шүү. За, тэгээ бид бүгдээрээ чамд хайртай шүү. Цаашдаа улам улам их амжилт гаргаарай гэж хүсье. Баяртай. Үнсээ хайртай шүү. Хай. Багшдаа тэмцээндээ амжилттай оролцоод ирсэнд нь баяр хүргэе. Хүлээж авч уулзаж чадсангүй ажилтай таарчлаа. Хайртай шүү. Танаараа бахархдаг шүү. Сайн уу? Адтай, одтой, хөөрхөн сэргэлэн дээгчтэй баяр хүргэе. Аа, тэгээд аль багаас л танаар бахархдаг байсан. Одоо ч сан бахархсаар байна. Тэгээд хайртай шүү. Улам амжилт. За, хөөрхөн дүүдээгийдээ тэ алт мөнгөн медаль аваад ирсэнд нь баяр хүргэе. Миний дүү угаасаа шилдэг, хамгийн бест нь чамаар үргэлж бахархаж хүндэлж явдаг шүү. Хайртай шүү. Starlight Makeup Studio нэгэн одоо том бид ор ингээд хамтдаа хамтлаг болоод ингээд маш том ажлын ард гарлаа. Тэгээд та нар маань яг миний хувьд хамгийн анхны мэргэжлийн түвшинд яг одоо тийм мэргэжлийн студидтэй, мэргэжлийн гүнзгий студидтэй, мэргэжлийн makeup студидтэй одоо ингэж хамтарч ингэж. Бүсгүй хүн гэдэг. Бүтэн ертөнцийн зөөлөн өнгө, бүүэн дуу шиг намуухан атлаа бадраах гал шиг хүчтэй. Чиний инээмсэглэл өглөөний нар шиг дулаахан, чиний алхам бүр өөртөө итгэлтэй бардам. Гоо сайхан чинь зөвхөн нүүрэнд биш зүрхэнд чинь байдаг. Гэрэл гэгээ түгээдэг гэгээн сэтгэлд чинь байдаг. Чи бол цэцэг шиг эмзэгч, чулуу шиг хатуу тэсвэртэй. Чимээгүйхэн атлаа чин зоригтой эмэгтэй. Энэ хорвоод эмэгтэй хүн гэдэг эгэл биш, эрхэм нандин оршихуй. Тийм сайхан эмэгтэй чи гэдгээрээ өөрөөрөө үргэлж бахархаж яваарай. Өнгөрсөнд бүү хөтлөгдөөрэй. Өөрийгөө бүрэн нээж өнгөт орчлонд гялбаж яваарай. Гэрэлтэн цацар хонгор минь чи бол тодоос тод гэрэлтсэн од.